Эрхэм үзэгч та бүхэн зуны ихэнх сарын өдрүүдэд зугаатай сайхан өнгөрүүлж байна уу? Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз 100 цагийн хөтөлбөртөө орж байна. Эх орны хилээс бэлтгэн үзүүлдэг манай нэвтрүүлгийг Америкийн нэгдсэн улс болон бусад оронд суугаа хилчид дэмжиж байнга харилцаа холбоотой байдаг юм. Дасвал болсон ажил мэргэжлийн хар газар өгүүлж авдаг дайчин нөхөд та бүхэнд уран бүтээлчдийнхээ өмнөөс халуун мэнд хүргэе. Улсын эдийн хариуц гэсэн тастаад хасдаг байв. Ставан дээр авлалцлыг төр зов. За. Тэрс чаар гэрээ. За манай бүлгийн хамгаалалт бүлгийн газрын бичиг бүтээчтэй албаны тэргүү бошигч тагээс Рамын Америк нэгдсэн улс дахь Монгол телевизийн захирал хатагтай саран туяа Рамын эрүүлийн хөгжил бүгдийн чиглэлээр сургалт явуулж байгаа. Цэрэнд олоо аймгийн одоо бүтээчүүдийн зөвлөлтөөр халагч ариун эрдэнэ нарын бүрэлдэхүүнтэй бүлэг явуулж байгаа. За тэгээ өнөөдөр танай став дээр ажиллаад маргааш явна. Бүгдийн цэцэрлэгийн аль үйл ажиллагаатай танилцсан. Ставын бүтээчүүдийн зөвлөлөөс 2017 оны эхний 5 сарын байдлаар хийгдсэн ажил хийх ажлуудыг үзэж шалгаад бас та бүхэнд зөвлөмж өгөөд ийм зорилго чиглэлтэй бүлэг өгүүлэх байна. Манай цэцэрлэгт 2016 оны 9 сарын 1-ээс хийж үйл ажиллагаагаа эхэлж явуулсан. За манай цэцэрлэг анх 5 хүүхэдтэй үйл ажиллагаа явуулсан бол одоо 6 хүүхэдтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Ерөнхийдөө 2-оос 6 насны 6 хүүхэд хүмүүжж байгаа манай цэцэрлэгт. За ингээд 9 сарын 1-ээс эхлүүлээд бид бүхэн цэцэрлэгийн ингээд хүүхдийн эрүүл, цэвэр, аюулгүй орчинд одоо өсөж хөгжих мөн одоо авиас чадвараа хөгжүүлэх гэсэн энэ зорилгыг баримтлаад тоглонгоо хөгжих аргыг одоо хэрэгжүүлж онцгой одоо янз бүрийн чэйжлүүлсэн дээр нь давхар одоо ийм оюун ухааны тоглонгоо одоо хөгжөөд тийм ээ энийг одоо яаж эвлүүлэх вэ, ямар өнгөтэй байна гэх мэтлэнгээр энэ зүйлсүүдийг танин мэдүүлэх. За мөн ингээд амьтны дүрстэй байгаа учраас энэ амьтан ямар амьтан байна, за энэ ямар хэлбэртэй байна гэдэг энэ талаар бас ингээд тоглонгоо хөгжих гэж ийм зүйлээр бас хөгжүүлдэг. За ингээд манай одоо радио цэцэрлэгийн бас манжин үлгэрийг зааж өгсөн байгаа. Энэ манжин үлгэрийн дагуу хэдүүлээ ингээд үлгэрийн баатруудыг хийж энэ дээр бас байрлуулсан. Энэ юу вэ? Манжин. Энэ юм бэлээ? Өнгөн. Энэ юм бэлээ? Эмгэн. Энэ юм бэлээ? Ачхан. Ачхан бэлээ? Нохоо. Энэ юм бэлээ? Энэ юу вэ? Толгон. За мундаг. Хангар шаргал үстэй. Миний хөөлхөн Барби хоолоосэй дээрээ надтай хамт тоглоорой. Багшийн заасан дуугаа хамтарч хоёулаа дуулъя. Оюума баярмаа найзтайгаа хөтөлсөн хоёулаа дуулъя. Барби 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 мэ багасаа уйсан найз мэ Барби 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 мэ багчууд биднэр хайртай шүү. Бүгдээр сургуулийн өмнөх боловсролоо зохицормын дагуу олж нөхцлөө бүрдүүлж чадсан байна. Бусад гэр цэцэрлэгийн хувьд ч гэсэн энэ бол маш том үлгэр жишээ болж байгаа гэж үзэж байна. Чулуун цэцэрлэгийн үед одоо манай одоо хариуцын хэсэгт эртний хүмүүс амьдарч байсан одоо уул мөр бас байдаг. Энэ одоо хадны сүг зургууд. Одоо энэ хадны сүг зургуудаас харахад одоо янгэр ямаа аргал янгэр ямаа тэгээ одоо гэх мэтчлэн одоо тухайн үед одоо амьдарч байсан хүмүүс өөрсдийнхөө одоо амьдрал зөв танилцуулсан одоо зургууд манай хариуцын хэсэгт бас байдаг.
За манай цэцэрлэг 2017 оны 2 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. 5 хүүхэдтэй үйл ажиллагаа явуулдаг. Хүүхдүүдтэй болохоор зэрэг тодорхой хэмжээнд цэцэрлэг гэдэг ойлголтыг эхний ээлжинд төрүүлээ. Тэгээд нөгөө гэртээ ганцаараа тоглож байхаас илүү бусдтай хамтраад тоглох, тоглоомоо хуваалцах, нэг нэгээ хүндлэх тиймэрхүү ойлголтуудыг илүү төрүүлээ гэсэн үүднээс ажилладаг. Одоо манай хүүхдүүд анх нэг дөнгөж ирж байхдаа ингээл миний тоглоом энэ чинийх биш энэ минийх гэд чиний тоглоом биш энэ цэцэрлэгийн тоглоомоор бүгдээрээ хамтарч тоглох ёстой гэд хэлээд өгсөн. Одоо бүгд тоглоомоо хувааж тоглодог. Гадаад зугаалаа явж байгаа нэг нь бүдрээд унахад очоод за миний дүү босоор анх бол тийм байхгүй хажуугаар нь гүүгээл явцдаг байсан. Ер нь бусдаа хамт байх нийгэмших анхны суурь бол тавигдаж байгаа гэж бодож байгаа. Хилийн цэргийн нэг онцлог байдаг. Хүүхдүүд нь цэцэрлэг сургуульд орох бол заавал хол явж суманд юм аймагт очиж сурах шаардлагатай байдаг байсан бол одоо энэ үйл ажиллагаа хүүхд тарх үйлчилгээ явагдсанаар хилийн ставт явагдсанаар гэр бүл хамтдаа байх боломж нэгдэж байгаа гэж бодож байгаа. За манайстай арьс хэсэгт одоо тоорон төгөлгээд болсон байгалийн үзэсгэлэнт газар байдаг. Энэ нь болохоор бас түүхтэй, сайхан түүхтэй гомсөрөн гээд тайж байсан байгаа. Дээхэн үед одоо. Тэднийх болохоор бас 2-3 бандтай байсан. Тэр 3 банд нь болохоор нутаг усандаа бас одоо сайн үйл бүтээгээд нэг хүн болохоор одоо энэ хариуцсан хэсгийн бууцнуудыг одоо айлуудыг өвлждэг бууцнуудыг бий болгосон. Нэг хүн болохоор одоо гүний худаг юмнуудыг одоо бий болгосон. Хамгийн одоо баг хүү одоо нэг сайн эргээд хүн болохоор анх одоо энэ модыг суулгахын тулд одоо Баян онгороос 5 тэмээгээр анх авчирч суулгаж ирсэн байгаа. Тэгээ 5 тэмээгээ ингээд ачаа явахад нэг тэмээ нь одоо нэг тэмээнийхээ артлын одоо модыг одоо идчихэд исэн болохоор нэг тэмээгээр одоо бас нэг 4-5 одоо яваад энд анх бол одоо 30 одоо суулгаж ирсэн гэж ярьд юм билээ. Одоо болохоор энэ 3-4 мянган юм бол тоороо мод бол одоо бий болсон байгаа. Би 2017 оны 2 сарын 1-ээс хөгж харах хөгжүүлгээнд суугаад 0186 дугаар салбартаа бамбруушхан нэртэйгээр цэцэрлэгийнхаа үйл ажиллагаа эхлээд одоогийн байдлаар манай цэцэрлэгт 3 хүүхэд үйл ажиллагаа явж байгаа. Ставын дараагаас мөрдөгдсөн цагийн хуваарийн дагуу өглөө 9-оос 17 цагийн хооронд цагийн хуваарийн дагуу ажиллаад өглөөний хичээл эхлэхээс Монгол улсынхаа төрийн дуулаар эхэлдэг. Тэгээд сүүлд нэг гимнастик тэгээд цагийн хуваарьд мөрдөгдөх наамал тэгээд аль болох нөгөө хүүхдүүдийн өөрсдийнх нь сонирхолд нийцүүлсэн өөрсдийн бие даасан тийм юмнуудыг орохыг илүү төсдөгтэй. Монголын үндэсний радиоос хэрэгжүүлж байгаа радио цэцэрлэгийн төслийн хүрээнд ямар ажил хийгдсэн? Тийм. Тэр нөгөө номон дээр байгаа хөтөлбөрийн дагуу нөгөө зурах, дүрс ялгах, өнгө ялгах, тоо дүрсгээл алам одоо жимс юунд хэрэгтэй, ногоо яванд хэрэгтэй тэр талаар нь илүүд үзэж байгаа. Тэгээд энэ гарын нэг жижиг авалгууд байгаа. Канада гаргацсан. Энэ одоо цэцэг гэтэл ямар цэцэг үү яадаг цэцэг үү тийм төрлөөр нь ингээд гаргацсан байна. За радио цэцэрлэгийнхаа хичээлийг сонсож цаг цагтан сонсч чадж байгаа юу? Чадж байгаа. Гэр цэцэрлэгийн сургалтанд хамрагдсан юм байна. Гэхдээ өөрийгөө хөгжүүлэх талаар ямар өшөө ажил хийж байна? Би одоо нөгөө жижиг нэг гарын авалгууд гэдэг чинь ном судлал. Тэн дээрээс нөгөө янз бүрийн дүрс нааг тэгэл хүүхдүүдтэй айл болох нөгөө ойлголцох айл болох хүүхдүүдийг нөгөө уй даахгүй хөгжилтэй айгу цэцэрлэг рүүгээ нөгөө татах тийм юм гэл айгу бие даан номноос тийм судалж л тиймэрхүү юм хийж байгаа. Танавхишлээд ажны шууд буцлаада 9 сарны 1 боллоо. Ерөөсөө бидний баярта. Мөрөлж мөргөрхөнд боо дуртай өвд болохоор даатагта.
Усан дагуу шаргадаг та. Чи дурдаг та. Чингэр хүм бижмэр та. Нэлээд дэхэн үед одоо урдаас хятадаас одоо тэмээ орж ирдэг байсан юм байна л да. Тэгэхэд хятадын талдаа тормор байхгүй байдаг байсан. Тэгээ тэр тэмээнүүд орж ирээд ерөөсөө болохгүй болохоор одоо нэг манад зэрэг авахад ирсэн шарав гэдэг нэг зэрэг. Энд чи одоо нөгөө тэмээнүүдийг хашаад төмөр уцаар хашаа хийгээд нэг сар болгоод нөгөө тэмээнүүдэд ерөөсөө уусч өгөхгүй юм идэвхлэгчгүй нэг сар болгоод тэгээд тавьсан чи яста урагшаас хар хурдараад явсан гэсэн. Тэгээд буцаж дахиж орж ирээгүй гэдэг юм. Тэгээд энийг шарвын чангал гэдэг байхгүй юу? Одоо энэ төмөр утасны мөрнүүд ормнууд нь энэ байгаа гэдэг тий. Мянган 1990-ад оны үед хэл хамгаалтыг эндээс ингээд зохион байгуулдаг байсан. Одоо манай газар гэр байгаа. Энэ бол өмнө нь бол одоо энэ чи одоо амьдраад хэл хамгаалтаа эндээсээ зохион байгуулдаг байсан. Одоо энийг болохоор хуучин энэ харуулгын байрыг бид нар музей байдлаар одоо хүмүүстэй бас үз тайлбарлуулахаар бас одоо ингээд тайлбарлаж одоо өгдөг байгаа. Оргочны бодлогоо эзгээр ирсэн хүмүүс. Сосед арчиж илүү өгсөн таанд харан дээр хатаж мөхөс авраг. Сайн хуучин харуулгын байраагаас ороод гарлаа. Энэ болохоор яг одоо энэчнээс хэл хамгаалалтаа бид зохион байгуулж байгаа. Энд бол одоо хотын орон сууцтай айлаас одоо тутааргүйгээр манай цэргүүд бас амьдардаг байгаа. Орны хүүгүүд болсон одоо тэгээд албан үүргээ амжилттай сайн агаараа өдөр амжилт гэсэн. Лүлтэй усын цаханда хандан чи сайн сууно хили манаас хумбагач дэрэгчин байгаа шүсээ тэгээд мэн их нутгийн алтан хилийг эрцэрнэ биш үдэ хатарны хотлоо халуун танграхтай амшүдэ цэргийн дуутай уйтхан харангаас цэцэгхэн чамдаа тэмүүлэх эрийн шуулар үгэлээ эдэрхэн насан жаухаачна их нутгийн алтан хилийг эрзэргэн биш үдэ хайртай ихнэр хотлоо халуун танграхтай амшүдэ гэр бүлийнхэнтэй болон хайр төхөндөө өнөөдрийн өдрийг 3 сарын 14-нд охинтой болсон гэж уцаар яриад сонсон. Их нэртэй яриад тэр үед их баяртайсан. Тэгээ охинтой хайртай шүү гэж хэлээ. Аавнууд гоочно. Өрөнгө аймагт суугаа хайртай аав ээж, ах トゥ нартаа энэ өдрийн мэндийг хүргье. Хүн тэгээ цэргийн албанд сайн сууж байгаа.
сайн явж байгаа. Тэг удахгүй очноо л гэж хэлээ та. Өвөрганга аймагт сууга хань нарантая хөө нарамттай иртэ. Энэ өдрийн минь дэвэргээд та хоёртай хайртай шүү. Гэр бүлийнхэн болон хадамныхандаа минь төрх. Баянгар аймагт сууга өвөө бүрөв эмээ их туя. Баянгар аймгийн шаргалжууд сууга ээж Эрдэнэ орл нартай ээжтэй энэ өдрийн минь дэвэрж байна. Эх орны өмнөд хэлний цэг оров гашууны бор толгоогоос Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз үзүүлж байна. За бид энд хэлтсэн эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн, хушууч, Дагийн сүрэн нарын хамт явж байна. Тэгэхээр эх орны энэ өмнөд цэг дээр ирсэн та бүгдийнхээ санаа сэтгэлийг сонсъё. Эх орны минь дархан хэл тайван байгаагаа юуны өмнө та бүхэндээ илтгэе. Хэлтсэн эмэгтэйчүүдийн холбооны ажлаар ингээд хэлийнхаа өмнөд хэсэгт ирээд ингээд танилцж явж байгаа та маш их багталтай байна. Эх орн маань ямар сайхан агуу удам, ямар баялаг түүхтэй, ямар сайхан одоо үзэсгэлэнт байгальтай гэдгийг ингээд нүдээр үзэж сэтгэл баясаж явнаа. Эх орныхаа дархан хэлийг хамгаалж эх орны хэлчин бүсгүй басандаа маш их баяртай байна. Бахархаж байна. Ингээд энээс цааш хэлийн ширхгийн шулуунаас Сүхбаатарын талбай хүртэл эх орн минь бий гэдгийг үнэхээр энд бахархаж мэдэрч байна. Энэ өмнөд хэлний цэгийг маань ер нь үжиж сонирхё гэсэн жирийн иргэд ер нь энд ирж болох уу? Анги байгууллагаас зөвшөөрөл авсны дагуу одоо манай застав дээр ирээд арга хүчний бортолгоогоо үзэхэд бол нээлттэй байгаа. Тэгээ мөн одоо хилчдийнхээ одоо ахуй амьдралтай бас танилцж болно. За энэ орчин тойрныг одоо ингээд харах юм бол бас үнэхээр сайхан үзэсгэлэнтэй. Манай газар нутаг ямар сайхан одоо агуу юм бэ? Ямар сайхан нутаг ус газар орныг энэ өвгдээч мэн өвлүүлж үлдээсэн юм бэ гэдэг одоо тийм бахархах сэтгэл өөрийн ирэхгүй одоо төрж омогшиж байна. 2016 оны 4 сараас хойш ингээд нэг хүүхд харах үйлчлэг ингээд ажиллаж байгаа 2-5 насны хүүхд. Араас эцэрлэгийн хүүхдээ ирэхээ хамгааллаа. Хаасан ном гэж ирэх юм те. Ирсэн. Би яг 7 хоногор ингээд 14 хоногор сургалтын тусгай төлөвлөгөө гаргаад төлөвлөгөөнийхөө дагуу хүүхд одоо. Хөтөлбөрөө юун дээр үнэлж гаргадаг юм? Хөтөлбөрөө болохоор зэрэг яг нэг өөртөө хүүхдүүдийн нэг юм ойр сурах болов гэсэн тийм юм гаргал. Өөрөө сургалтад хамрагдсан нөгөө нэг юу 40 цагаас чиглэл өгсөн чиглэлээр юу хий гэсэн тэргээл яг тийм. Манай шөө өрн боонт бол одоо 1991 оны 11 сарын 2-ны өдөр бүгд найрамд хятад улс Монгол улсын засгийн газар хоорондын хэлцээрийн дагуу байгуулагдсан 2 талын шинжтэй боомт байгаа. За шөө өрн боомтоор өдөрт одоо дунджаар 250-аас 300 зорчигч. За мөн одоо нүүрс тээвэрлэх зорилгоор 750-аас 850 тээврийн хэрэгсэл. Хоногт дунджаар одоо 120 мянган тонн нүүрс экспортлог ийм боомт. За 2017 оны 5 сарын одоо 8-ны өдөр тус бомтын сэхэ одоо энэ бомтын энэ захиргаатай хамтарч одоо
энэ хэлийн одоо ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зорилгоор тус фондд одоо 800 хэрэг одоо мод сая тарьсан байгаа. Энэ нь бол одоо зөвхөн Umnugovi аймаг, Хашаа аймгийн засаг дарга нарын хоорондох одоо хилцээрийн дагуу мөн одоо барилга башингийн засвар үйлчилгээ тус фондыг одоо хөгжүүлэх дэд бүтцийн ажил болох чиглэлээр хийж байгаа. Одоо томоохон ажлууд одоо эхлээд явж байна. За үзэгчтэй бас сонирхолтой үүднээс энэ сүлт багныхаа өгтөгөөс хэлэх үү. Манай энэ чиглэлд бол одоо энэ хэлийн 572 дугаар тэмдэг сүлдэт баг нь байдаг. 2002 онд анх одоо хил тогтоох хоёр улсын засгийн газрын хамтарсан одоо хил тогтоох одоо комисс ажиллаж энэ 100 жилийн баталгаатай юм боржин чулуугаар хийсэн одоо ийм баг нь байна. Тэгээд одоо энэ Монгол улсын хил эндээс эхэлдэг энэ үд хаалга гэж явдаг ийм ариун дагшин газар та. Манай цэцэрлэг нь болохоор яг хүүхд харах үйлчилгээ нь болохоор 16 оны 4 сараас хамрагдаж эхэлсэн. Тэрнээс одоогоор 2 насны хүүхд 2, 3 насны хүүхд 2, 5 насны хүүхд нэг гэсэн нийт 5 хүүхдийн бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. За тэгээд бид нар болохоор цэцэрлэгтэй болохоор хүүхдүүдээ за хайрлах, хамгаалах, одоо мөн дээрээс нь хөгжүүлэх үйл ажиллагааг явуулж байгаа. Одоо манайх чи ихэнх нь бага насны хүүхдэлээр бас учиргүй хичээл энэ төр гэж заагаад авах боломжгүй. Тэгээд ерөнхийдөө ганц нэг том хүүхд байгаа. Эндээ л одоо энэ жилээс бол одоо энэ 9 сард сургуульд орох хүүхд байгаа. Эндээ одоо сургуулийн өмнөх боловсролыг олгох зорилгоор тоож хийжлүүлэх, үсэг заах, за тэгээ ойр зүрийн нөгөө зурдаг ном, зурлаг морлог, дасгал ажлын ном ажиллуулах зэрэг одоо үйл ажиллагааг явуулж ажиллаж байгаа. Багчуудаа болохоор дуу шүлэг, ойр зүрийн нэг одоо эмх замбраатай байх, зэгттэй байх, одоо ерөнхийдөө л суурь хүмүүжил талаас нь төлхөө ажиллаж байгаа. За, радио цэцэрлэгийн төслийн хүрээнд ном сурагч ирсэн. Сурагчийн хэр ашиглаж байна? Ер нь бол ашиглаж байгаа. За. Тэгээд давхар нөгөө зурдаг ном, бичдэг ном, давхар өөр юм ашиглана. Тэрэг бас ашиглана. Тэгэл тэднээс л. За, радио цэцэрлэгийн арай зур сонсож байгаа юу? Сонссон. Гэхдээ яг байнга тогтмол бол сонсож чадахгүй байгаа. Тий. Гэхдээ энэ шоугоос гадаа явсан зарим нэгэн бодвол усан өдөр дэрдээ. Хамтмаараа он дата намтай зөвхөн үүдээ ирдэг. Авгаангаа дэвтэм турхаар явууллаа та. Манай энэ хариу цэцэгтүүд улаан шал маань за миний өмнөх одоо үеийн дарга нарын мөн одоо үеийн ажиллаж байсан хилчдийн маань одоо ярьж байгаагаар бол одоо Монголын нутаг дэвсгэр галын үйлгүй догтсон ийм цагаан тухайн үе одоо уснаас догтсон ийм цагаан шал байгаа. Манай хариу цэцэгт маань энэ шал байрладаг. Тэгээд 38 км үржилдэг ийм одоо маш том Монголдоо бас нэлээд дээгүр том орох ийм шал байгаа. За энэгээр одоо манай хилчид за хилээр их хилийн харуулж явахад одоо яг сайхан зам дээр байдаг болохоор 28 км-д одоо бид нэр явж засмал зам шиг адилхан ингэ сайхан явж хилээрээ сайхан явж энэ шал дээр явдаг. Энэ шал маань одоо бас байгалийн онцлогоос олж давар намрын салхишуурхтай үед бол одоо маш тийм шороо тоолсон тэр нь одоо маш том тийм угалзарсан юм байдалтай. За зуны үлрэлд одоо бороо орсон үед одоо шал маань нуур 7 м одоо мэлиж эхэлдэг. Энэ үед бол одоо хилчдийн явдаг одоо зам оргын маань дахиад энэ шалаан тойрох гэдэг одоо яг одоо говьч гисэн хангаа шиг одоо далаа устай юм шиг одоо зуны үлрэлд хүрдэг байгаа. Энэ став анх 1976 онд одоо энд байгуулагдсан ийм төвхтэй өнгөрсөн жил одоо салбарынхаа 40 жилийн төгөлдөр тэмдэглэж өнгөрүүлсэн байгаа. За хариуцсан хэсэг маань 3 тусмын тост багт багийн нутагт хамаарагддаг тосон бомбын нуруу үед байгалийн тусгай хамгаалалттай газар өнгөрсөн жил орсон. Говь цөлийн бүсэд гэдэг утгаараа байгаль цаг уурын эрсдэл суур онцлог байдаг. За зуны улиралд одоо нэмэх хөрсөн дээр одоо 50 хэдэн хэм хүртэлх хичээний халах жишээтэй. Бас Монгол орны нэлийн халуун юм зөвгт тооцогддог. Хэлийн цагийн байдлыг өрнөлт одоо хавцангуй 50 одоо ийм тооцогддог.
Гэвч одоо хилчид маань 50 газар гэж хизээч ойлгодгоо 50 байна гэж үздэггүй самар сар хэмжээ алдахгүйг ямагт хичээж ажилтгаа энэ одоо хилчдийн нэгдүгээр одоо үүрэг үлээ тэгээ энэ үүргээ амжилттай хэрэгжүүлж байна та. Манай хүүхдийн цэцэрлэг болохоор 2013 оны 11 сараас анх үйл ажиллагаа явуулсан. Тарах үйлчлэгээд одоо хамрагдсанараа өөрсдөө тулгарч байгаа санхүүгийн асуудлаа бас нэг талаараа шийдэж хүүхэд багчуудынхаа бас ирээдүйд маш их том хөрөнгө оруулалтыг хийсэн. Энэ дээрээ бас хил хамгаалалт хөргийн газраас хэрэгжүүлж байгаа ариадуу төсөл хөтөлбөрийн одоо нөгөө ном гарын авлагыг авснараа бас мэрэгжлийн бос хүмүүс өөрсдөө ингээд хүүхдтэй ажиллах тэр одоо нэг гарын авлагыг маш сайн бүрдүүлж чадсанараа бас онцлог гэж бодож байна. Одоогийн байдлаар бол 6 хүүхдтэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Өнгөрсөн хугацаанд бол нийтдээ 14 хүүхдийг давхарцсан тоогоор хамруулсан гэж үздэг. Цаашдаа болохоор бид нар одоо ингээд багш нар нь мэрэгшүүлэх тийм давтан сургалтуудад хамрагдах ариадуу төсөл хөтөлбөрийн юугийн хүртээмжтэй болох одоо гарын авлага тэр талаараа бас сургалт судалгаанд хамрагдаж дээрээс нь бас бүх хүүхдийг ингээд хамруулна гэх тийм боломж бололцоо байдаг болов уу гэж бас тийм одоо санал тавьмаар байгаа юм. За Монгол Улсын өмнөд хилийн 553 554 гээд тэмдэгтэр ирсэн байна. За энэ тэмдэгтүүдийн онцлог нь юу вэ гэхээр Монгол Улсын хилийн хамгийн ойрхон баг нь зэрэгэлдээ баг гэж авдаг. 2 өөр дугаартай хоорондын зай нь 2 м 2 см гэж явдаг. Тэгээ хамгийн одоо Монгол Улсын өмнөд хилийн гар алдлаад ингээ үрдэг хамгийн ойрхон баг гэж явдаг. Шалтгаан нь одоо ямар учраас ингэж тогтсонд юу нь бол за нэгдүгээрт одоо хилийн огцсон мэргэлт хошуу энэ дээр ингэж 2 тэмдэг байрлуулсан. Дараагийн дугаарт бас нэг багныхын оронд бас худаг байсан гэж ахмад хэлчихэд ярьдаг. Тэр нь болохоор яг зомг түүхтэй холбоотой. Манай цэцэрлэг нь 5 хүүхэдтэй үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд тэрнээс 5 настай 2 хүүхэд, 3 настай 1 хүүхэд, 2 настай 2 хүүхэд байна. Тэгээд манай цэцэрлэг сонхон гэдэг нэртэй. Тэгээд хүүхдүүд маань өглөөс эхлэхдээ орж ирээд яг ажлын цагаараа өглөө 9-өөс орой 6 цаг хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа ажлын 5 өдөр. Тэгэл хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол болон гар зөвшөөрөх зурлага энэ төр сэтгхүү хөгжүүлэх хичээлэнтэй зааж байгаа. Би өөрөө яг номоо хараад ингэж ойлгохгүй байгаа зүйлээ араад хичээлсээ хийгөө яаж авч байгаа, сурж авч байгаа. Энэ хичээлийн ингэж заах юм байна, тэр хичээлийн тэгж заах юм байна гэж тэрнээс өөрөө мэдээлэл авч хүүхдүүдэд тэргээ зааж сургаж байгаа. Став 1962 онд Баянгар аймгийн шинж ирсэн байна. Дүүр багийн нутагтаа байгуулагдаж 55 жилийн түүхтэйс та байна. Манай став нь одоо байгалийн олон онцлог газартай үүнд хяруу нарийнч тэнд би бүрүүд орчин Сэгс цагаан богд хайрхан за мөн цагаан болог хавцлын ам олон нөтө нэртэй сайхан юм газарт одоо алба хааж байгаа та бид бүхэн одоо миний бие манай ставын хамт баяртай байна. За манай хариуцсан хэсэгт одоо байгалийн ховор цаана амтан болох мазаала, хулан, тахь, ирвэс зэрэг одоо ийм сайхан байгалийн ховор амтантай ийм сайхан албад ийм сайхан газарт алба хааж байгаа та туйлын их баяртай байна.
За мөн ингээд овоотой хэвтрээд хилийн техник 166 дугаар ангийн бие биелэлтхэн болно. Цагаан бүгдийн цэставын хамт олонда энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээд хилчлийн залбаагийн мөр өөдөө мандар байх болтугай гэж хүсэе. Манай цэцэрлэг нь 2010 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. Одоо яг цэцэрлэгтээ тоглож яг энд одоо байгаа 2 хүүхэд байна. Цэцэрлэг одоо 2 хүүхэдтэй өдөр тутамд одоо энийг ашиглаад одоо энэ CD гэдэг бас интернет, YouTube ашиглаж бас хүүхдүүдээ гарын авлага болгож витралжуулж бас өдөр тутамд нь тав эмхтэйчүүд ээлжээр хичээл орж бас хичээл заадаг байгаа. Цэцэрлэг байхын ач холбогдол нь бол тав хүүхдүүд чинь тэр болгон цэцэрлэгт хамрагдаад байх боломжгүй ээж аваад байгаа явдаг учраас одоо цэцэрлэгийн бас сургуулийн өмнөх боловсролыг одоо нэг эзэмшүүлэх зорилгоор одоо гэр цэцэрлэг, тав цэцэрлэг гэж үйл ажиллагаа явуулж байгаа. Сэгцэн богдын өврөөс Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз үзүүлж байна. Алсад суугаа та бүхнийхээ буян заяаг энэ өндөр хайрханд даатгая. Хилчин эмэгтэйчүүдийнхээ үйл ажиллагааг дэлхийд даяар одоо сурталчлан Монгол орон даяар сурталчлагад хамтран ажилладаг Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн нийт уран бүтээлч хамт олондоо ажлын амжилтыг хүсье өрөөё. Манай отряд бол 1933 онд байгуулагдсан 80 гаруй жилийн түүхтэй домог түүхтэй юм отряд. Манай отряд ерөнхийдөө одоогийн байдлаар хүүхдүүгээс харахад бол 40 гаруй удаагийн юм зэрэг тулгалтанд орсон байдаг юм. Гаминданы бол Османы дээрэмчтэй, за эдэнтэй хүчлийн зүргүүд тулалдаанч олон удаа орсон байдаг. Одоо манай Жүрмэд Баатар гэж манай хэлжид ярьдаг. Энэ хүн маань 11 үеийн 400 гаруй одоо Гаминданы дээрэмчтэй 3 хоногийн турш тулалдсан гэх мэт ийм хүүхдүүд бол арвин. За мөн 1980 онд бол одоогийн байдлаар хилийн цэргийн хэмжээнд хамгийн том ийм эрлийг зохион байгуулж байсан байт юм. Хил хамгааллын газраас хилийн хэлцээний дарга Хурандаа Шажинбат отрядын дараа Хурандаа Дамсаг дорж нар энэ эрлийг удирдсан байт юм. Ерөнхийдөө бол хаашаашаа 100 км-ийн ийм талбай дээр шаазан хүү гэдэг хүний ийм эрлийг манай отряд хилийн цэргийн түүхэнд зохиосон. Одоогийн байдлаар хилийн цэргийн хэмжээ зохиосон хамгийн том эрэл байдаг. За бид энэ өнгөрсөн ерөн түүхийн хугацаанд отряд маань ерөөсөө хил хамгаалал байгууллагын хэмжээнд тэргүүний ийм түүхтэй явсан. Энэ ч уламжлал одоо бидний одоогийн энэ аль баажгаа хэлчихэд манай нэг хадгалсаар явж байна. Өнгөрсөн хугацаанд бид хэдийгээр улс орны эдийн засгийн байдал хүндрэлтэй гэж байгаа боловч Umnugovi аймгийн засаг дарга хөрөнгө оруулалтаар бас хилийн харуулын байруудыг барьлаа. Энэ нь бол нэг 10 харуулын байрыг бид барьж хил хамгаалалт шилжүүлсэн. За мөн Umnugovi аймгийн ноён 3 тусмын засаг даргын тамга газрын оролцоотойгоор ариутсан хэсгийнх нь 200 гаруй километр газарт бүрийн нах зурвсыг сэргээн засварлаа. Яг өнөөдрийн байдлаар манай хэлжид хуулиар хүлээсэн үүргээ нэр төртөө сайн биелүүлж байна гэж би бол ойлгож байгаа. Манай отрядын ард хангалтын алба эждийн нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн хүрээнд эждийнхээ ажил амьдрах нөхцөлийг бүрдүүлэх тэднийг ажил хосны бүтэц зорилгоор бас ая тухтай тодорхой хэмжээний ажлуудыг хийгдээд явж байгаа. Энэ жилийн тухайд хэлжтэй зуны халуунд бас нэг нойтон махыг чанар байдлаар алуулахын тулд сая 4 сард 20 тонны багтаамж бүхий хөрөгдөх хөрөмж мөн хэлжтэй амьдрах нөхцөлийг бүрдүүлсэн хэдийн 5-7 дугаар тав шинээр цэргийн байр барих хилийн харуулт үүсгэж байгаа. Албан хаагчид ая тухтай бас байж хил хамгаалалтаа зохих төвшөнд явуулах үүднээс хилийн харуулын байруудыг ингээд стандарт шаардлага юугаад өөрсдийн нөөц болцоогоор барьж ашиглалтанд оруулж байгаа.
эмэгтэйчүүдийн зөвлөлөөс энэ өөрөө одоо зураг төслийг гаргаж одоо хэрэгтэй бие бүрэлдэхүүн эмэгтэйчүүдэд одоо яг одоо өнөөдрийн байдлаар тулгамдж байгаа илүүдэлжингээс салах одоо тэр асуудал чиглэгдсэн юм танхимтай болёо гэдэг одоо санаачлал гаргаж ангид одоо төсөл бичиж зураг төслийг гаргаж хүсэл тавьснаар энэхүү өөрөө манай анх хэлж одоо тогтчуулагдсан. Тэгээ 10 гаруй сая төгрөгийн одоо засвар тогтчлт тоног төхөөрөмж одоо шингэсэн юм сайхан өрөө байгаа. Тэгээд энэ ч одоо манай хүүхнүүд бол хүү эмнэлгийн албатай одоо хамтраа жил болгон хөдөлгөөн эрүүл мэнд гэдэг тийм уралдаан болцолт уралдаан зарлж тэрэндээ оролцдог. Тэгээ хүү эмнэлгийн албан дээр очиод одоо биеийн ханжингийн индексийг гаргуулад эндээ ирээд групп болж бүгдээрээ хичээлнэ. Тэгээ нэг оройн 3 групп бол нэг групп бол энэ орой Arabic fitness хичээлийн дараагийн групп энэ орой хичээлэх болоход биеийн тамираар хичээлдэг орой нь спорт зааланд одоо сакс волейбол бусад төрлийн теннис болон бусад төрлийн спортоор хичээлэн. Дахиад нэг орой нь болохоор йогийн дасгал болон бусад нэг хүн эмнэлгийн албатай хамтарсан бясалгал тийм юмнуудаа игээд ингээ 3 групп болоод ээлжлээд манай хүүхнүүд ингээ завч хүлээтэй цагтаа ингээ группээр хичээлж бас хөдөлгөөний дутагдал бие илүүдэлжингээс салах талын одоо арга хэмжээнүүдийг авч ингэж эрүүлж их тураах хөтөлбөр ингээ хэрэгжүүлдэг байгаа. Дотор талынх нь одоо энэ тоног төхөөрөмжүүдийг бид нэр жилээс жилд өөрсдийнхөө одоо дотоод орлогоор эмэгтэйчүүдийн зөвлөлийн дотоод орлогоор байнга баяжуулсаар ирсэн. Тэгээ энэ өрөөг анхэлж одоо нээгт маань ангийн захирч маань за одоо энийг нээхээр одоо та нар үр дүнтэй байж чадах уу? Одоо хэн заах юм бэ гэдэг ингэсэн. Тэгээ биеийн асуудлыг янгууд нь амралтаараа өөрөө Улаанбаатар хотод нөгөө ANU гэдэг нөгөө Arabic fitness-ийн төвд 1 сар хичээллээд тэгээд анхны одоо мэдгэдэггүйнийг олж ирээд тэгээ стептэй дасгал болон бүх одоо төрлийн сонголтын дасгалуудыг өөрөө сурч ирээд хүүхнүүдэд анх хэлж одоо зааж сургаж одоо итвэх санаачлагыг өрнүүлсэн юм аа. Тэгээд 4 жил одоо тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа бас манай одоо хүүхнүүдийн хийс одоо нэлээд томоохон одоо ажлуудын нэг юм аа. Манай хүүхнүүд айгүй ажилдаа тэгээ бид нар ч бас албан өрөөнүүдээ юу яах зорилгоор хүн болгоно 2-3 цэцэг өршлүүлж суулгаж байгаа. Манай яг гол үндсэн ажил бол манайх цэцэгжүүлэлт энэ одоо ногоон тэгвэл манайхны үрээ. За манай эмэгтэйчүүдийн хэсэг нь болохоор 2015 он тэргүүний эмэгтэйчүүдийн хэсгээр шалгарсан байгаа. За бид нэр одоо гол зорилго бол одоо хилийн хамгаалж байгаа энэ одоо хугацаа зэргийн албаа агч офицер ахлагч нартай одоо нарийнхаа одоо сэтгэл санаа болон одоо чөлөө цагаа зөв боловсон өнгөрөөхт нь одоо тусдын болж одоо ажилдаг байгаа. Манай хэсэг болохоор зэрэг төлхөө ер нь хилийн заставынхаа гэрээт хэлжтэй ер нь тулж ажилдаг. За гэрээт хэлжтэй бид нэр одоо сэтгэл санаагийн судлах одоо хэрэгцээтэй зүйл одоо юм материалаар одоо хангаж ажиллахыг зорддог. Соёл олон нийтийн ажил, урлаг спорт, уралдаан тэмцээн зохион байгуулалт явуулдаг. За та бид өмнөний цэнхэр говьор 3000 орчим км замыг туулаад өнөөдөр байгалийн үзэсгэлэнт ёлын аманд ирээд байна. Ямар санагдаж байна? За хилжээ эмэгтэйчүүдийн холбооны ажлаар бид хилийн Umnugovit хилийн Тэг 131, Тэг 160 дугаар ангиудын эмэгтэйчүүдийн зөвлөлийн ажилдаа танилцж явлаа. Үнэхээр Umnugovi аймаг маань байгалийн үзэсгэлэнт газруудаар баялаг нутаг юм аа. Бид үнэхээр гайхан биширч яваад өнөөдөр энэ ёлын аманд ирээд байна. Энд бол анх удаа ирж байгаа юу? Энд анх удаа ирж байна. Ер нь Umnugovi аймагт одоо анх удаа ирээд байгалийн үзэсгэлэнгийн үнэхээр гайхан биширч одоо
говь нутаг гэхлээр 9 цүл гэдэг ч юм уу тийм л утгаар ойлгож ирсэн бол үнэхээр хангаагаас илүү сайхан тийм байгалийн үзэсгэлэн мэдэрч одоо баясаж нүд баясаж сэтгэл үнэхээр төрлөх нутгаараа одоо сэтгэл багтам явж ирлээ. За хилийн отроод заставуудаар явсан зорьсон ажлын бүтэмж хэр байна? За бид бол гэр цэцэрлэгийн төслийн хэрэгжилт болон радио цэцэрлэгийн төслийн хэрэгжилтийн талаар одоо хилийн ангууд энэ аслагдсан хэсэгт хэрэгжиж байгаа байдалтай танилцахаар ирсэн. За явсан зорилгоо өнөөдөр бид хангалттай одоо ханган биелүүлж чадлаа гэж үзэж байна. Ангууд маань хүүхдүүдийнхаа одоо цэцэрлэгийн насны хүүхдүүдээс сургуулийн өмнөх боловсрол олгох чиглэлээр гэр цэцэрлэгийг ажиллуулах чиглэлээр маш их зүйлийг хийж бүтээлч ажиллаж байгаа нь одоо эмэгтэйчүүдийн маань ажил анги байгууллагын удирдлагын дэмжлэгтэйгээр явж байгаа нь бол үнэхээр мэдрэгдлээ сэтгэл маш их өндөр байна. Хэлчин бүсгүүчүүдийн маань ажил амьдрал юу ямар шүү байна? Ялангуяа нийгмийн асуудал. За миний өөрийн үндсэн өөрт ажлын чиглэлээр нийгмийн асуудлын талаар болон хэлчин эмэгтэйч одоо сонгуульт одоо хэлчин эмэгтэйчүүдийнхаа холбооны чиглэлээр эмэгтэйчүүдтэйгээ уулзж явлаа. Удирдлагын зүгээс ч одоо хэлчдийнхаа нийгмийн асуудлыг дээшлэх чиглэлээр хийж байгаа ажлууд ер нь бүх нэгжтэй хүрсэн байна гэж харагдаж байна. Хөдөө нутаг аслагдсан хэсэгт одоо хүн амьдрах нөхцөл болцоогүй гих газар байхгүй болсон байна. Хэдий одоо говь нутагт зунд нь хаалж одоо халуунд нь хаалж хүйтэнд нь хүрч байгаа болов уу гэж бодоход ер нь хэлчихэд цаг уур одоо орчин нөхцөлтөд дасан зогсож сайхан амьдарч байна л гэж боддоо. Голлож юу хэлж ярьж явах юм бэ хэлчин бүсгүүчүүд маань? Ямар нэгэн байдлаар гомдол санал тавих ч юм уу тийм асуудал байхгүй болжээ. Ер нь бол бүгд л одоо ажиллаж амьдрах орчинд дасан зогсож болон ер нь яаж л одоо өнгөлөг өөдрөг одоо цаг үетэйгээ нийцж амьдрах уу одоо энэ дэлхийн нийтийн дэвшилд яаж хөл нийлж алах уу гэдэг талаар ер нь бүгд санаа зорилго ажиллаа нэгтгэдэг болж байл гэж бодогдож байна. Анх удаа эх орныхоо одоо говийн торгон хилээр явж үзлээ. Тэгээд анх төсөөлж яснаас үнэхээр гайхамшигтай байсан. Шинэ залуу үеийнхэн ингээд хилээ манад ажиллаж байгаад үнэхээр бахархах сэтгэл төрсөн. Тэгээд эх орноор үнэхээр их бахархаж байна. Байгалийн сайхан тогтцтой өрмөс төр нутгаар явсандаа сэтгэл хангалуун үнэхээр Монгол хүнийхээ хувьд үнэхээр бахархаад ханашгүй байна. Хилчтэй хамтарч ажиллахад үнэхээр сэтгэл хангалуун байсан. Тэгээд хилчдийн амьдрал бол үнэхээр онцлогтой. Тэгээд хурдан шуурхай, дэг журамтай, дайчин, хямрлаг тийм хүмүүс байд юм байна. Хилийн айлын 131-р ангийн эмэгтэйчүүдийн зөвлөлд 100 орчим бүсгүүчүүдтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. 11 хэсэг болоод уралдах шугамаар үйл ажиллагаагаа явуулдаг. Хилчдийнхаа гэр бүл хүүхд чигээс үйл ажиллагаагаа явуулдаг. Сая хүүхд харах тухай хууль батлагдсанаар хүүхд харагч мэргэжлэр хилийн стафт ажилгүй эмэгтэйчүүдэд хамруулад хилийн стафт дээр хүүхд харах гэр цэцэрлэг байгуулж нийт хилчдийнхаа хүүхдүүдэд сургуулийн өмнөх боловсрол олгож эхэлсэн. Хилчдийн маань гэр бүл тогтвортой сургуулийн өмнөх боловсролыг аав ээжийнхаа дэргэд эзэмших тийм бололцоо нээгдсэн. Тэгээд энэ бүх үйл ажиллагааг маань дэмжиж ажилладаг ангийн удирдлага болон Umnugovi аймгийн хүүхд гэр бүл хөгжил залуучдын холбооны тэргүүн төмөр бат захиралтаа бас баярлалаа гэж хэлье. Энэ хүүхд харах үйлчлэгийг нэвтрүүлснээр өмнөд цэг дээр хилийн стафт амьдарч байгаа сургуулийн өмнөх насны сургуулийн өмнөх боловсрал эзэмшиж чадахгүй байгаа хилчдийн хүүхдүүд сургуулийн өмнөх боловсрал эзэмшиж өөрсдийгөө хөгжүүлэх ийм сайхан боломж нээгдэж өгсөн юм аа. Энэ боломжийг Монголын хилчин эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн асан дэд хурандаа баярмаа гэгч маань бидэнд анх зам мөрийн зааж нээж өгчээсэн. Та нарт одоо ийм боломж байгаа шүү. Та нар ашиглаарай гэд. Тэрний дагуу бид дөнгөж хууль хэрэгжиж эхлэхэд л одоо хилийн стафт байсан гэр бүл ажил эрхлээгүй байгаа гэр бүл мөн ажил эрхэлж байгаа гэр бүлийг сургаад тэгээд энэ хүүхд харах үйлчлэгийг нээж ажиллуулж байгаа маа. За энд одоо манай хилийн стафын нийт 90 орчим хувь нь хүүхд цэцэрлэгт хамрагдаж байгаа. Монголын үндэсний радиогоос хэрэгжүүлж байгаа олон улсын төсөл хөтөлбөрийн чиглэлээр радио цэцэрлэгийн төсөл манай байгууллага авч энэ жил анх удаа хэрэгжүүлж байна. Манай байгууллагт хүүхдийн сур орчныг бүрдүүлсэн
90 ширхэг одоо гарын авлага номыг одоо өгсөн байгаа, үнд хэлбэргүй болгосон байгаа. Одоо үүнийг хэдлийн отродстав одоо хуваарлаад хэрэгжилтийг шалгаж үзлээ. Ер нь бол сургуулийн өмнөх боловсрол олгох асуудал бол зөвхөн цэцэрлэг дээр яг мэрэгжлийн багшаас гадна ингээд радио цэцэрлэгийнхаа хүрээнд алслагдсан хэсэгт хүрэх боломжтой юм байна гэж дүгнэж байна. Тухайн үйл ажиллагааг яг гардаж явуулж байгаа газрууд маань ер нь энэ их маш үр дүнтэй юм байна. Үүнийг ахиж хэрэгжүүлж өгөөч гэсэн санаас хүсэл тавьж байна л да. Тэгэхээр бид энэ төслийг цаашд үргэлжлүүлж одоо хэрэгжүүлэх тийм бодолтой байна. Бид одоо он гарсаар хилийн дэглэмийн 1 удаагийн 5 хүний зөрчил, хил орчмын дэглэмийн 4 удаагийн 12 хүний зөрчлийг илрүүлж одоо хууль зүйн дагуу шийдвэрлсэн. Хилийн тухай хууль батлагдсантай холбогдуулаад хилийн тухай хуулийг бие бүрэлдэхүүнд хүргэх заалт бүлэг болгоныг одоо ойлгуулах үүднээс хилийн тухай хуулийг хуулиар бие бүрэлдэхүүнтэй одоо тусгай төлөвлөгөөний дагуу сургалт зохион байгуулсан. 2 сарын 1-ээс шалган нэвтрүүлэх албаны чиг үүрэг хил хамгаалах байгууллагад шилжин гисэнтэй холбогдуулаад бомбын хүчин чадлыг нэвтрүүлэх талаар бас тодорхой арга хэмжээнүүдийг шатраатай авч ажиллаж байна. За бид одоо гашуун сухад бомбын нүүрсний зам болгон дээр шалгагчийн кабин суурдуулах ажлыг эхлэн ингэснээр одоо бас хилээр нэвтэрч байгаа нүүрс тээврийн жолооч нарын нэвтрэлтийг одоо богино хугацаанд нэвтрүүлэх тал дээр бас одоо ахиц төвшил гарна гэж ойлгож байгаа. Сая говийн чон команд штабын сургуульд тодорхой хэмжээнд бэлтгэл хангаж оролцсон байж байгаа. Umnugovi аймгийн үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайсан чиг үүрэг бүхий байгууллагуудын дунд зохиогдсон одоо марш тактикийн тэмцээн нүүдэд одоо амжилттай оролцож багийн дүнгээр 1-р ойр эзэлсэн. Зэрэг одоо олон амжилтуудыг дурдахад одоо сэтгэл таатай байна. Umnugovi аймгийн хилийн отряд заставуудаар явсан энэ ажлынхаа дүн одоо ач холбогдлыг басны дүгнэж хэлээж оройн үед холбооны шугамар зохиогдох ямар том ажлууд байгаа бол? За Umnugovi аймагт бол түрүүн хийсэнчлэн энэ тухайн төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжилттэй танилцахаар ирсэн. Мөн нийгмийн асуудлын чиглэлээр энэ хуулинд одоо хууль эрх зүйн орчинд орж байгаа өөрчлөлтүүдийг одоо сурталчлах чиглэлээр ажлуудыг хийлээ. Тэгээд манай хэлчид бол ер нь эрх зүйн орчин мэдлэгээ ер нь байнга дээшлүүлж байдаг. Гэхдээ одоо шинжлэгдэн батлагдж байгаа хууль батлан хамгаалах багц хуулиуд гэхэд 16 оны 9 сард шинжлэгдэн батлагдсан хилийн тухай хууль маань оны эцээр батлагдсан байгаа. За цэргийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд ч мөн сая ахин өөрчлөлт энэ 4-р сард орлоо. Энэ чиглэлээр энэ орж байгаа өөрчлөлтүүд маань одоо яг одоо хэлжтийн нийгмийн асуудалтай холбоотой асуудлууд нэлээд тавигдсан учраас энэ чиглэлийн ойлголтуудыг нэгдсэн ойлголт өгөх хүмүүсийн эргэлзээ төрүүлж байгаа асуултуудад хариулт өгөх чиглэлээр явсан. За энэ ажлаа өөрийн зүгээс бол маш үр дүнтэй боллоо. Хэлчид маань ч гэсэн энэ тавьж байгаа асуултуудыг маш бидний яг хүсэж хүлээж ирсэн үл ойлгож ирсэн асуултуудад сайхан хариулт боллоо гэж одоо үзэж байгаа. Тийм учраас цаашид энэ чиглэлээр бүх л отряд заставуудаа хүрч ажиллахыг л эрмэлзэж байна да. За баярлалаа.
Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orno.com. Та бүхэнд Монгол телевиз нэвтрүүлгээ үзүүллээ. Баяраа сайхан өнгөрүүлээрэй. Тогсон элбэл бяцхан хүүхдийн мөнгөн сарны туяа шиг зүудэн бүхэн хараад ингэртэй дэрэнхэн үгээрэн аргадан зүрх сэтгэлээрээ цэцэг шиг өдөө ургуулах давхар боясан эмзэгэн юм бэ гэж хайлаарэ хурбаран гүйчава хүүхэд гэдэг
Орчлон ингээдэн хилээ.